засгийн газраас энэ 2022-23 оныг авилгатаа тэмцэх хичээл болгож зарлаад одоо энэ 5 иш ажиллагааны хүрээнд бас үр дүнгээ өгж байгаа сайн үзүүлэлтүүд байна. Ялангуяа энэ төрийн өмчийн компаниудын шинчлэх менежментийн өөрчлөлтийг хийх ажил бол бас баггүй хил ам дагуулж байгаа ч гэсэн урагшилж байгаа. Тэгээ зөнгөл дарга бол бас зүтгэж байгаа. Тэгээ гол нь мэдээж саад бэрхшээл сорилтууд тулгарч байна. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд байна гэхээр өнгөрсөн хугацаанд энэ шилэн ажиллагааны хүрээнд төрийн өмчийн тоцоодыг ил болгох чинь нийтийн мэдээллийн ил тод байдлын хувьд цаас үүрэг. Гэтэл мэдээлэл хариуцагч нар гээд байгаа 5000 гаруй байгууллагуудаас өнөөдөр төрийн өмчийн 71 компанид тоц ил болчоод байдаг. Тэгэ иргэд бол юу гэдэг вэ гэхээр жарахануудыгаа яриад акулуудыгаа ярьдггүй болчлоо. Одоо гаргаач ээ гэд шаардж. Тэрээс үүс засгийн газрын зүгээс энэ мэдээллүүдийг нэг зарим нь нууга зарим нь ил гаргаад байгаа юм огт байхгүй. Тэгэхээр төрийн өмчийн хооронд хамаарддаггүй энэ төрийн өмчийн компаниудын туузын цалин хөөс нэр усыг ил болгоход энэ 50000 гаруй төрийн байгууллагууд ажиллаач ил гэж одоо хэлмэр. Хэдэн сар бичиг өгөөд хариу өгдөггүй. Тэгээ 6 сарын нэгнээс өмнө хэрвээ энэ шилэн ажиллагаан дээр машин дуншигдах байдлаар энэ мэдээллийг оруулаагүй байх юм бол холбогдох албан тушаалтанд хариуцлага тооцсон авилгалтаа тэмцэх газар шилжүүлнэ гэж ерөнхий сайдын албан даалгавар гарцсан. Тэгэхээр төрийн өмчийн хорооны удирдлагуудад би хэлмээр байна. Энэ туза ил болгоод цалин үстэн тавьчаач. За хоёрт өнөөдөр энэ төрийн өмчийн байруудыг одоо бараг 10-20 жилийн өмнөх үнээр зах зээлийн үнээр түрээслэд юм парцич шиг амьдрдаг нөхдүүд бий болчих. Тэгээ одоо ингээд ажил хариуцъя гэдэг ингээд орхоор янз бүрийн дарга зэрэг нэр яриа зоогод өгдөг. Энэ ажил авсан хүмүүс. Тэгэхэр шилэн ажиллагаа гэдэг бол бүгдийг л ил болго гэдэг. Хэн нэгэн буруу та хэн нэгэн одоо хууль зөрчлөө гэдэг байгаа та биш. Зүгээр л ил тод бол. Тэгэх юм бол өнөөдөр төрийн өмчийн хорооны дарга хэн байгаас үл хамааран ил тод ийм л нийгмийг бүтээе гэдэг байгаа шүү. Тэгэхэр цэнгэл дарга одоо нэгдүгээр төрийн өмчийн байруудыг 5-6 мянгаар түрээслэж байгаа нөхдүүдийг ил болгоё. Би нэгтгэд одоо би одоо хариуцлагатай хэлмээр энэ мэдээллийг явуулж өгөөч. Өнөөдөр төрийн өмчийн байруудыг 5-6 мянган төгрөгөөр түрээслээд дотор нь бараг барилга барьчихдаг. Тэгээ гар гэхээр зах зээлийн үнээр түрээсэл гэхээр ямар тайлбар тавьдаг вэ гэхээр тэгвэл бид нар мөнгөө нэхэмжилнэ. Энд чи хэдэн тэрбумаар нь бид нар одоо засвар үйлчилгээ хийцэн. Бид нар төг үгүй бол гарахгүй. Тэгээ ингэж төрийн өмчийн байруудыг төрийн өмчийн эзэмшилд байгаа өмч хөрөнгийг юм паразит бүр юм шимэгч байдлаар ашигладаг нэг юм амьдрдаг хэсэг бүлэг нөхдүүд төрөөр чинь дүүрчлээ шүү. Тийм учраас иргэд бухимдахаас аргахгүй. Өнөөдөр энэ шилэн ажиллагааны үр дүнд бий болж байгаа мэдээллүүдээс болоод иргэдийн урам зориг мохож байна. Тийм учраас төрийн хэмэлтээ чуйлаа хэрэгжүүлээ, шилэн ажиллагаагаа ч явуулъя, ил тодж болгоё. Тэгээд одоо цэнгэл дарга бас хариуцлагатайгаар хэлээч ээ. Нэгдүгээр бид нар энийг машин дунших байдлаар мэдээлэл ил болгоно. Та туузын цалин хөөс нэр усаа дуусгаж өгөөч ээ. Тэгээ нэгдүгээр төрийн өмчийн ямар байрыг хэн гэдэг хуулийн этгээд аж ахуй нэгж 15 жилийн өмнөх зах зээлийн үнээр түрээслээд төрд хохирол учруулад байгааг олон нийтэд оо зарлахад дэмжлэг үзүүлээч. Ингээд бас нэг төрн төршиг байя л гэж төгсөөд. За хэн хариулах юм? Төрөмч хорон дарга. За энэ уучрал гишүүн манаас гишүүнээс гадна засгийн газрын гишүүн байгаа. Сайд та хэд бол энийг засгийн газар дээр явуулна одоо ярих яриануд л одоо энэ дэргэдэд байна да. За төрөмч хорон дарга хариулъя. 85 дугаар микрофон болдын цангал. За бид өнөөдөр төрийн болон төрөмч оролцоотой компаниудын хувьцаа эзэмшлийн хэргийг хэрэгжүүлэгч бол 7 субъект байна л да. За бид сая Эрдэнэс Монгол компани нэгдлийг үүсгээд одоо 40-д компаниг Эрдэнэс Монгол нэгдэл рүү ингээд шилжүүлэх процесс явагдаад дууссан. За эрчим хүчний системийн одоо 31 компани байгаа. Эдгээр 31 компанийн хувьцаа эзэмшлийн эрхийг одоо хэрэгжүүлэгч одоо гол субъект нь бол эрчим хүчний сайд буюу эрчим хүчний яам байж байгаа. За засгийн газрын хэрэг эрхлэх газар хүртэл өөрөө бол бас нэлээд хэдэн компани одоо хувьцаа эзэмшигчээр явж байгаа. Тэгэхээр бид төрийн болон орон нутгийн өмчийн шинжилсэн найруулга дээр бол хувьцаа эзэмшлийн эрхийг одоо олон хэсэг тараах биш.
аль нэг нь одоо байх ёстой гэдэг байдлаар бол одоо энэ хуулийн төсөл байна одоо явж байгаа. Тэгэхээр энэ асуудал иргэцэн хувьд одоо шийдвэрлэгдэх юм бол энэ асуудал аяндаа ингээд шийдэгдэж явна гэж бид харж байгаа. За яг таны хэлж байгаа энэ төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүдийн ил тод байдал, за түрээсийн одоо харилцааны ил тод байдлын талаар одоо одоо таны удирдах байгаа яамтай манай төрийнч болох төтөдөн газар бол ер нь харьцан гоовоо нэгт ажиллаж байгаа. За яг манайдар байж байгаа компаниудын мэдээллийг бол бид бол одоо харилцан ярилцж хагаад за эрхэмээ дэд сайттай бид нар бол нэлээ ойр ажиллаж байгаа. Энэ мэдээллийг бол бүрэн өгсөн. За энэ ирэхгүй байгаа бусад одоо хувьцаа эрсдийн эрхийг хэрэгжүүлэгчийн одоо дор ажиллаж байгаа компаниудыг бол хэдийгээр одоо хувьцаа эрсдийн эрхийг хэрэгжүүлэгч нь бол өөр субъектүүд байгаа учраас хүндрэлтэй юмуд бол гарч байгаа хэдий ч бид бас давхар шахаж ажилланаа. За түрээсээ асуудал бол бид бол тантай бол санал нэг байгаа. За бид энийг зэхлэх зорилгоор бол ер нь бол төр болон төрөв эмчийн энэ барилга байшин объектт бол ер нь бол үнийн одоо бас хамгийн доод үнийг бол бас журмалж өгсөн байдгийн. За энэ бол одоо өнөөдрийн зах зээлийн нийгмийн үнийн өсөлтөд уялдаад одоо байгууллагууд бол янз янзын хүсэл тавиад энийг өсгөж өгөөч гэдэг асуудал тавьдаг боловч бид бол энийг бол энэ хэмжээнд нь барьж байгаа. А энэ дээр бол бид ажлаа түрээсийн мэдээлэл манайхан яг ажиллаж байна. За ирэх нэг өдөр гэхэд бол би танд энэ харилцааг бол ер нь бол бүгдийн одоо шилэн болох юмыг бол антарч ажиллах болох гэж үзэж байна. А ер нь манай мэдээлэл бол хайрцангу манай сайтн дээр бол бүгд бол ил тод байж байгаа. Энэс одоо дурын хүн ороод үзэхэд төлөөлөл өдрөд зөвлийн гишүүнд хэн ажиллаж байна, хэдэн төргөний урамшуулал авж байна гэдг нь бол ил тод ингээд хийцэн байгааг бол та бүхэнд бол хэлье. Гэтэ бид одоо манай уучлал сайтаа хэлж байгаа асуудалтай 100% саналтай байгаа. Энийг бод бүгдээрээ хамтарч хийгээд энийг ил тод нээлттэй болох энэ асуудлыг бол хийнэ. Баярлалаа. За, зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Дэлгэр Сайхан инх төвшин нарын удирдлагаар Дорногов аймгийн Зүүнбаян сумын Ахмадын төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүддээ улсын хурлын гишүүдийнхээ нэрийн өмнөөс сайн сайхан бүгдийн дээдийг хүсэн өрөөё. За одоо нэг гишүүн асуулт асуусны дараа санал хураалт явуудна. Гишүүд танхимдаа орж ирээрэй.